1918 онд дэгдсэн Испан ханиадны улмаас дэлхийд даяар 50-70 сая хүн амьдсан. Испан ханиад нь агаар төслийн замаар халдварлагдав бөгөөд халдвар авахсын 2-3% нь амь алддаг юм. Харин 1981 оноос хойш өнөө хүртэл дохын улмаас дэлхийд даяар 36 сая хүн насраад байгаа. Биеийн шингэнээр халдварлагдав хүний тархалт хүмслийн вирус дохын халдвартай 35 сая гаруй хүн өдгөө бидэнтэй нэгэн цагт амьдарч байгаа юм. 1957-аас 1958 оны үед дэлхийд даяар 2 сая хүн Азийн ханиадны улмаас амь алдсан. Агаар төслийн замаар халдварлагдав Азийн ханиадны нэгэн халдвар авахсын 1.2% насаардаг байна. Харин Эбола 1976 онд Конго улс наах илэрхэд 280 хүн амь алдаж байсан юм. Тухайн үед халдвар авахсын 88% насорч байсан. Харин энэ жилийн хувьд халдвар авахсын 70% насороод байгаа юм. Тодорхойлбол 3-р сараас өнөө хүртэл нийтдээ 7500 орчим хүн Эболагаар амь алдаад байна. 12-р сарын 21-ний байдлаар Либер улснаа 3376, Сирилионд 2581, Гвинед 1607 нэгэрт 8 хүн тус тус Эбологийн улмаас хорвоог орхиод байна. Харин Эбологийн халдвартай 19340 хүн байна.